За, би ингээд шоуны туршид бол 13 14 орчим килограмм хассан. Гэвч одоо миний биед байх жингийн илүүдэл бол, байгаа жингийн илүүдэл бол 40 кг. Цаана дахиад одоо 25 20 гаруй килограммын илүүдэл байна гэсэн үг. Саяны шоуны явцад бол одоо нилээн одоо арьс маань суларсан. Тийм учраас энэ суларсан арьсыг, за, энэ нь одоо цаана одоо бүр ингээд энэ арьсны гүнд бараг худлаа хийсэн үнд одоо яс махны одоо завсар байгаа энэ целлюлитийг одоо механик аргаар одоо хайлуулж, одоо механикаар массажилж хайлуулж, арьсыг чангалах үйлчилгээнд одоо орох гээд Тэнгэр Белла дээр ирчихсэн байна. А ер нь бол целлюлитийг бүрэн сайн арилгаж ээж турах процесс буюу дахиж таргалахгүй үйл явцтай юм байна. Тийм учраас нэг одоо бүсгүй хүн болгоно л миний хувьд бол одоо ялангуяа нэг эрчээ авцсан юм чи энэ чигээр одоо ямар боломж олцсон байна, тэр чигээр нь дайраад Тэнгэр Белла буюу энийг орчуулах юм бол одоо тэнгэрийн үзэсгэлэн буюу ахаад үзэсгэлэндээ болох гээд л одоо ирлээ дээ. Тэгээд одоо хорвоо дээр адил битээр л одоо ингээд л жинтийг ноцолж чинь та гэхгүй юу. Үзэгчдээ, олон жилийн хатуурсан өөх целлюлитээ хайлуулж, ядрахгүй, эргэн таргалахгүй, эрүүлэр турах хамгийн шилдэг арга хайж байвал Тэнгэр Белла Бьютигийн Солонгос улсын шилдэг аппаратаар хийгддэг эрүүлжүүлэн тураах курс эмчилгээг сонгон үйлчлүүлж мөрөөдлийн жиндээ хүрээрэй. Та курс эмчилгээнд орсноор бүх төрлийн таргалалт эхний шатыг хайлуулж задлан турж төрсний дараах унжиж суларсан арьс гэдсийг чангална. Алжаал ядаргааг тайлж эрүүлжүүлнэ. Нэг оролтондоо 300 грамаас 1 кг хүртэл хаяж, курс эмчилгээнд 3-аас 7 кг-ыг хаяж байгаа. Мөн 10 хоногт 3 сар дасгал хийсэндээ тэнцэх хэмжээний өөх целлюлитийг биеэс эрүүлээр гадагшлуулах ба эргэж таргалдаггүй, цаашдаа энэхүү жингээ хадгалсаар байдаг олон давуу талуудыг боддоор мэдрэхийг хүсвэл яг одоо Тэнгэр Белла Бьютиг зориорой.